сонгуулийн өмнө амлаж исэн 1.5 тэрбумоос доош орлоготой аж ахуйн нэгжүүд одоо бизнес эрхэлж байгаа жижиг дунд бизнес эрхэлж байгаа хүмүүсээ татварын хөнгөлөлтөнд хамруулах тухай ярьж байгаа. Энэ хөнгөлөлтийг маш олон хүмүүс хүсч хүлээж харж байгаа. Тэгэхээр яг засгийн газрын хувьд эдийн засаг хүнд хямралтай байгаа энэ үед эхний ээлжинд дөрвөн салбарыг хамруулъя гэж энэ дөрвөн салбарыг оруулж ирж байна. Уг нь бол бид газар тариалан энэ барилгын салбар олон л удаа ийм хөнгөлөлтөнд хамрагдаг учраас энэ удаа жоохон харж үзвэд жижиг дунд өрхийн бизнес эрхэлж байгаа энэ хүмүүстэй хамруулчихвал яасан бэ гэсэн саналууг нь тавьж исэн. Гэвч одоо ингээд олонхоор ингээд шийдэж байгаа юм л дээ. Ямар ч гэсэн одоо жишээлбэл манай Чингэлтэй дүүрэгт хэд өрхийн бизнес эрхэд ажил амьдрал авч явж байгаа олон жижиг үйлдвэрлүүд байдаг. Тэр хүмүүс энийг маш их хүсч хүлээж байгаа. Тэгэхээр би сангийн сайдаас дараагийн энэ шат дараатаа оруулж ирнэ гэж та хэлж байгаа. Хизээ дараагийн шатанд энэ хүмүүсийг оруулж ирж одоо яг хүсэн хүлээж байгаа амьдрал амаргүй байгаа энэ үед хөрхий дээр бор зөрхөөрөө нэг хөдөлмөрлөл жоохон юм үйлдвэрлэл хэдэн хүнийг ажлын байртаа болгоол байгаа тэр өрхийн бизнес эрхэлж байгаа хүмүүсээ тэр жижиг дунд үйлдвэрлэл явуулж байгаа хүмүүсээ тэр хүнсний нэрийн барааны дэлгүүрүүд ажилуулж байгаа хүмүүсээ хамруулах вэ? Ягагтгүйл энэ бол бас 1.5 тэрбумаас доош орлоготой. Тэгээ ажиллаж байгаа амьдрал авч явж байгаа энэ татварын хөнгөлөлтийг хүлээж байгаа ийм хүмүүс байгаа юм аа. Тэгээ би танаас эхний ээлжинд энэ дөрвгээд одоо хэрвээ энэ шийдэгдэх юм бол дараагийн шатанд ямар хүмүүсийг хамруулахаар оруулж ирэх юм бэ? Эсвэл энд өөрчлөлт оруулах боломж байгаа юу гэсэн асуултанд хариулт амаар байна. За, Чожсон сайд асуултанд хариулъя. За, энэ ч юм гэшин асуултанд хариулъя. Энэ засгийн газрын мөрөнгө хөтөлбөр 2016 оны улсын хурлын сонгуульд Монгол Ардын намаас дэвшүүлсэн сонгуулийн мөрөнгө хөтөлбөрт ч байгаа. Энэ удаа засгийн газар бол эхний ээлжиндээ энэ дөрвөн салбар дээр та туршилтын их байдлаар энэ жилдээ ямар ч байсан яваад үзье. Эрг сөрөг талуудыг нь бас дүгнээд эрхчлийн төсөв батлуулах үед бол энэ сэдвүүд таавах нь эргэж ярьцгаая.